За, би өнөөдөр таван сүсэн дугаар хэлье. Та нэг А го ю ба ю К Б Б U К U А К U К Б Б U. За, нэгдэхэд бол за хоёр. За, би дуугаа олсон. За, Хинж лавгагийн эхнэтөө мэнч ханч хангүг хогч одоос илүү хөдөөн надад илүү зөөгч хүүхэн мөхөнтэй биш ханьтай бүтэн чи ачаа хөдөөнийхөн дуул яли одоо дөрөв. Цэцэг яагаад гоё байдаг гэж, цэцэг яагаад гоё байдаг, цэцэг яагаад гоё байдаг юм бол оо, цэцэг ямар гоё байдаг юм билээ. Цэцэг цэцэг нар маань нар маань цэцэг гоё доо, би наранд дуртай даа, би цэцгэнд дуртай даа, би гоё наранд дуртай, энэ гоё өнгөтэй юм аа, би гоё уяа өнгө чингэр дуртай, ямар гоё өнгө юм гэдэг. Одоо хоёр дахь, одоо тав дахь юм байна шүү, тав дахь юм байна. Лябо лябо лябо. Намайг хэн гэдэг вэ гэхээр намайг Лабубу гэдэг. Харин та нэрээ хэлээд өгөөрэй, чанга чанга хэлээд өгөөрэй. Долгор мөн үү? Аа, Долгор мөн байна. Янчка мөн үү? Аа, Янчка мөн байна. Тэгээд Шимбо мөн үү? Аа, Шимбо мөн байна. Үгүй, Саран гэрэл мөн үү? Аа, мөн байна. Шанд байна уу? Байна. Сарангоо байна уу? Аа, байна. Нанцл байна уу? Аа, байна. Аа, за, бүгдээрээ байгаа юм. Дугуур байгаа юу? Аа, байна. Долгор Янчка. Аав ээж чинь гэдэг хэлээрэй. А, Аюка гана, а, Аюка гана байна. Баяртай. Ингээ бүгдээрээ авах шүү. Мэ. Манай өнөөдөр нөгөө бага MD гадуур явж байгаа. Ганц хоёр яа. Тэсний зүгээр ганцхан жижиг үлдсэн биш яаж би. Энэ хамаагүй жоохон юм биш. Оо яа, ингээ наадах байгаа юм уу? Ажлаа хийх юм болов уу, яах юм бол манай асуу..